Улсын хурлын дарга, Монгол Улсын хурлын эрхэм гишүүд ээ. Монгол Улсын үндсэн хуулийн 6 дугаар зүйлийн 2 дахь хэсэгт стратегийн ач холбогдол бүхий ашигт малт бүлээн ордыг ашиглахдаа байгалийн баялаг ард түмний мэдэлд байх зарчимд нийцүүлэн түүний үр өгөөжийн дийлэнх нь ард түмэнд ногдож байх эрх зүйн үндсэн хуулиар тогтооно гэж заасан. Монгол Улсын их хурлаас 2020 оны 1-р сарын 9-ний өдрийн 02 дугаар тогтоолын хавсралтаар баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөд хууль тогтоомжийг нийцүүлэх хуваарийн 1-ийн 1-д ашигт малтмалын тухай болон холбогдох бусад хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулж Улсын их хурлд өргөн мэдүүлэхийг засгийн газарт даалгасан байдаг. Монгол Улсын хууль Монгол мөн хууль зүйн дотоод хэргийн яамтай хамтран геологи уул уурхайн салбарын харилцааг зохицуулж буй 10 голлох хуульд дүн шинжилгээ хийхэд 2006 онд батлагдсан ашигт малтмалын тухай хуулийн шинэчилсэн найруулгад нийт 153 өөрчлөлт, 111 удаагийн нэмэлт хүчингүй болсон 29 зүйл заалт байгаа бөгөөд нийт 267 давхардал, 150 зөрчил, 150 хийдэл тогтоогдсон болно. Ашигт малтмалын тухай хууль нь геологи уул уурхайн салбарын харилцааг зохицуулдаг, оролцогч талуудын эрх ашигыг тэгш хангах салбарын гол хууль бөгөөд бусад хуультай нийцүүлэн давхардал, хийдэл, зөрчлийг арилгах шаардлага хэдийн үүсээд байна. Өнөөгийн байдлаар Монгол Улсын эдийн засаг уул уурхаагаас ихээхэн хамааралтай бөгөөд нөхөн сэргээгдэхгүй байгалийн баялагийг ашиглах бодлого нь уул уурхайн салбарын шууд болон дам нөлөөг дагасан эдийн засгийн бусад салбарыг дэмжих замаар улсын нийгэм эдийн засгийн хөгжлийг хөгжүүлэх, иргэдийн амьдралын чанарыг дээшлүүлэх шаардлагатайг хөгжлийн бодлогын баримт бичгүүдэд тодорхой заасан байдаг. Иймд ашигт малтмалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулж, хуулийн төсөлд зарчмын шинж чанартай дараах асуудлуудыг тусгасан болно. Нэгдүгээрт, хайгуулын ажлыг эрчимжүүлж, эрдэс баялагын нөөцийг өсгөх зорилго тавилаа. Геологи уул уурхайн салбар нь төрийн урт хугацааны тогтвортой, оновчтой, хариуцлагатай бодлого шийдвэртэй байхаас хамааран хөрөнгө оруулалт, хариуцлагатай уул уурхайг дэмжсэнээр иргэдийн итгэлийг нэмэгдүүлэх, байгаль орчныг нөхөн сэргээх, тусгай зөвшөөрлийг зохистой түвшинд эдийн засгийн эргэлтэнд оруулах эерэг үр дүнг бий болгох нь чухал алхам юм аа. Өнгөрсөн 30 жилийн хугацаанд 16 880 гаруй тусгай зөвшөөрөл олгогдсоноос өнөөгийн байдлаар нийт газар нутгийн 4.6%-ийг хамарсан 2830 ашигт малтмалын хайгуулын болон ашиглалтын тусгай зөвшөөрөл хүчин төгөлдөр байна. Үүнээс нийт газар нутгийн 3.4%-ийг хамарсан 1074 хайгуулын тусгай зөвшөөрөл, 1.2%-ийг хамарсан 1766 ашиглалтын тусгай зөвшөөрөл хүчин төгөлдөр байгаа буюу хайгуулын тусгай зөвшөөрөл ашиглалтын тусгай зөвшөөрлөөс 1.6 дахин бага байна. Өнгөрсөн хугацаанд ашигт малтмалын хайгуулын тусгай зөвшөөрлийг өргөдлөөр болон сонгон шалгаруулалтаар олгох зохицуулалттай байсан хэдий ч ашигт малтмалын тухай хууль 2006 онд батлагдсанаас хойш 20 жилийн хугацаанд тусгай зөвшөөрөл олголтыг 2010-аас 13 онд 3 жилийн хугацаагаар, 2019 оноос эцсээс 1 жилийн хугацаагаар нийт 4 жил зогсоосон бөгөөд 2018 оноос өргөдлөөр олгохыг бүрэн зогсоож зөвхөн сонгон шалгаруулалтаар олгож байна. Хувийн хэвшлийн хөрөнгө оруулалтаар геологийн судалгаа, эрлийн ажлыг холбогдох хууль тогтоомжийн дагуу хориглосон, хязгаарласан болон сонгон шалгаруулалтаар тусгай зөвшөөрөл олгохоос бусад газарт буюу нийт нутаг дэвсгэрийн 16% гэрээгээр гүйцэтгүүлснээр улсын төсөвт ирэх ачааллыг бууруулах, геологийн суурь судалгааны ажлыг эрчимжүүлж, ашигт малтмалын нөөцийг өсгөн, уул уурхайн салбарын тогтвортой үйл ажиллагааг дэмжиж улмаар газрын төлөв байдал, гидрогеолог, геоэколог, геотехник болон хөдөө аж ахуй, аялал жуулчлал, улсын бүтээн байгуулалтын шаардлагатай суурь мэдээллийг бүрдүүлэх чухал ач холбогдолтой юм аа. Иймд эдийн засгийн өсөлтийг хангах урт хугацааны бодлогын зорилтод нийцүүлэн эрлээс хайгуул руу шилжих боломжийг нээж хайгуулын тусгай зөвшөөрлийг олон төрлөөр өөр олгох зохицуултыг тусгалаа. Түүнчлэн хайгуулын тусгай зөвшөөрлийн хугацааг хоёр дахин бууруулж улмаар тусгай зөвшөөрлийн төлбөрийг жилүүдийн шатлалаар нь дунджаар 13 дахин нэмэгдүүллээ. Энэхүү зохицуулалт нь хайгуулын ажлыг мэргэжлийн түвшинд эрчимжүүлэн үр дүнг богино хугацаанд гаргах, хайгуулын тусгай зөвшөөрлийг удаан хугацаанд үр дүнгүй хадгалах, лицензийн наймаа хийх, бусдын боломжийг хаах асуудлыг эцэслэн шийдвэрлэх юм аа. Хоёрдугаарт, байгаль орчны нөхөн сэргээлт, уурхайн хаалтын зохицуулалтыг тодорхой болгох хариуцлагын тогтолцоог шинэ түвшинд гаргана. Уул уурхайн салбар хувийн хэвшлийн оролцоо нээлттэй болсон сүүлийн 30 жилийн хугацаанд нөхөн сэргээлт, хаалтын эрх зүйн зохицуулалт хангалтгүй. Тунхагийн шинжтэй ёс төдий хэв шинжийг агуулсан зохицуулалтайгаас эзэнгүй орхигдсон эвдэрсэн газрын хэмжээ 42 мянган га талбайд хүрч улмаар нөлөөлөлд өртсөн орон нутгийн иргэд, байгаль орчноо хамгаалах иргэний нийгмийн байгууллагууд уул уурхайг эсэргүүцсэн үйлдэлүүд гарсаар байна. Хариуцлагатай уул уурхайг төлөвшүүлэх зорилтын хүрээнд уурхай болон баяжуулах үйлдвэрийн хаалтын эрх зүйн зохицуулалтыг тусгаж уг харилцааг боловсронгүй болгоно. Ашиглалтын болон баяжуулалтын тусгай зөвшөөрөл олгоход хаалтын урьдчилсан төлөвлөгөөг техник эдийн засгийн үндэслэлд тулгуурлан боловсруулсан байхыг шаардах бөгөөд олборлолт баяжуулалтын үйл ажиллагааны туршид хаалтын төлөвлөлтийг бодит нөхцөл байдалд нийцүүлэн тодорхой давтамжтайгаар тодотгож байхаар зохицуулна.. Төсөл хэрэгжүүлэгч нь байгаль орчны нөхөн сэргээлтийг тасралтгүй хийж хэрэгжүүлэх байх бөгөөд уурхайг хаахаас хугацааны 3-2 хугацааны өмнө шаардлагатай хөрөнгийг 100% байршуулж улмаар нөхөн сэргээлт хаалтаа бүрэн хийсний дараа хөрөнгөө суллуулах хариуцлагыг тусгалаа. Гуравдугаарт, чухал ач холбогдлын талаарх анхны эрх зүйн орчин бий болгож бодлогоо тодорхой болгоно. Цэвэр эрчим хүчний үйлдвэрлэлийн хэрэгцээ нэмэгдэхийн хэрээр чухал ашигт малтмал critical минералын ханган нийлүүлэлтийн эрсдэлтэй тулгарч байгааг улс орнууд анхааралд авч бодлого стратегиа шинэчлэх, хэрэгжилтийн арга хэрэгслүүдээ өргөжүүлэх, үндэсний үйлдвэрлэл, ханган нийлүүлэлтийн аюулгүй байдлыг баталгаажуулах арга хэмжээг эрчимтэй хэрэгжүүлж байна. Үүний улмаас чухал ашигт малтмалын эцсийн хэрэглэгч улс орнууд төдийгүй түүний ханган нийлүүлэлтийн гинжин хэлхэнд оролцогч, олборлогч, боловсруулагч улс орнууд ч чухал ашигт малтмалын бодлого стратегиа тодорхойлсоор байна. Одоогоор дэлхийн улс орнууд дунджаар 30-аас 35 элемент болон эрдэсийг чухал ашигт малтмалын жагсаалтад хамруулсан бөгөөд Монгол улс эдгээрийн 3-ны 1 нь эдийн засгийн эргэлтэнд орсон, 3-ны 1 нь нөөцөнд тогтоогдсон болон үлдсэн хэсэг нь илрэлийн түвшинд тогтоогдсон байдалтай байна. Иймд манай улс чухал ашигт малтмалын бодлогоо тодорхойлж олон улсад танилцуулснаар энэ төрлийн ашигт малтмалын судалгааг гүнзгийрлэх, шинээр орд газруудыг нээх, эдийн засгийн эргэлтэнд оруулах, хөрөнгө оруулалт татах, технологийн дэвшлийг нутагшуулах, бэлдэц бүтээгдэхүүн үйлдвэрлэх, дотоодын дэд бүтэц, хүний нөөцийн чадавхайг бичүүлэх боломж нээгдэнэ гэж үзлээ. Дөрөвдүгээрт, орон нутгийн хөгжлийн сан арвижуулах, иргэдийн амьдрах орчны нөхцөлийг дээшлүүлэх чиглэлд өөрчлөлт орно. Уул уурхай үйлдвэрлэл явагдаж байгаа тухайн орон нутгийн иргэд уул уурхай үйлдвэрлэлийн нөлөөлөлд хамгийн түрүүнд хамгийн ихээр өртөж байдаг. Гэсэн хэдий ч өнөөдөр манай улсад хэрэгжиж буй орлогын тэгш хуваарилалтын зарчмаар уул уурхаагаас хүртэх өгөөжийг бусад орон нутагтай тэнцвэн хэмжээгээр хүртэж байна. Энэхүү хуулийн төслөөр бид орлогын шударга хуваарилалтын зарчмыг санал болгож байна. Төсвийн тухай хуулийн 59 дугаар зүйлд заасан орон нутгийн хөгжлийн нэгдсэн санд ашигт малтмалын нөөц ашигласны төлбөрийн орлогын 10%-ийг төлрүүлдэг байсныг 15% болгож 406 тэрбум төгрөгийн орлого ордог байсныг 200 тэрбумаар нэмэгдүүлэхээр тусгалаа. Түүнчлэн орон нутгийн хөгжлийн санд хөрөнгө хуваарилалт илтгэл цүүрт ашиг малтмалын нөөц ашигласны төлбөрийн орлогын хэмжээг шинээр нэмж тусгалаа. Энэхүү зохицуулалтын үр дүнд иргэдийн эсэргүүцэл буурах, уул уурхай үйл ажиллагаа идэвхтэй явагдаж буй сум орон нутагт илүү хөрөнгө оруулалт хийгдэх, байгалийн баялгийн үр өгөөж иргэдэд шууд очих боломж бүрдэнэ гэж үзлээ. 5. Дотоодын үйлдвэрүүдийн эрх зүйн орчин тодорхой болгож нэмүү өртөг шингэсэн үйлдвэрлэлийг бий болгоно. Одоогийн хүчин төлөлтөд мөрдөгдөж байгаа ашигт малтмалын тухай хуулиар ашигт малтмалаа олборлох, баяжуулах үйл ажиллагааг дан ганц ашиглалтын тусгай зөвшөөрлийн үндсэн дээр эрхлэхээр зохицуулсан байдаг. Өөрөөр хэлбэл ашигт малтмалын ашиглалтын тусгай зөвшөөрөлгүй хуулийн этгээд баяжуулалтын үйл ажиллагаа эрхлэх хуулийн зохицуулалт орхигдсон байна. Манай улсад өнөөдрийн байдлаар 150 баяжуулах үйлдвэр ажиллаж байгаагаас 64 нь буюу 43% нь өөрийн ордгүй, тусгай зөвшөөрөл эзэмшдэггүй аж ахуйн нэгжүүд байна. Эдгээр аж ахуйн нэгжүүдэд чиглэсэн нэгдсэн бодлого хэрэгжүүлэх, хуулиас гадуур баяжуулалтын үйл ажиллагаа явуулснаас үүдэн гарах хууль эдийн засгийн эрсдэлээс хамгаалах, төрийн нийтийн өмч болох ашигт малтмалыг үнэгүйдүүлэхээс сэргийлж ашигт малтмалын нөөц ашигласны төлбөрийг бүрэн төвлөрүүлэх зэрэг асуудлыг нэг мөр шийдвэрлэх шаардлага үүсээд байгаа юм а. Ийм тусгай зөвшөөрөлгүйгээр ашигт малтмал баяжуулах үйл ажиллагаа эрхэлж байгаа харилцааг эрх зүйн зохицуулттай болгох, ашиглалтын тусгай зөвшөөрөл эзэмшигчийн баяжуулалтын үйл ажиллагааг гэрээгээр гүйцэтгэх, үүсвэн үүсмэл орд ашиглах хуулийн этгээд баяжуулалтын тусгай зөвшөөрлийн үндсэн дээр үйл ажиллагаа эрхлэхээр хуулийн төсөлд тусгалаа. Ингэснээр ашигт малтмалын ашиглалтын тусгай зөвшөөрөлгүй хэдий ч ашигт малтмалыг баяжуулах, боловсруулах замаар нэмүү өртөг шингэсэн бүтээгдэхүүний үйлдвэрлэл нэмэгдэж, улс орон нутгийн төсөвт төвлөрүүлэх татвар хураамжийг урьдчилан тооцоолох, ашигт малтмалын нөөцөд хяналт тавих боломж бүрдэх юм а. 6. Зэсийн ашигт малтмалын нөөц ашигласны төлбөрийг олон улсын жишигт нийцүүлэн хөрөнгө оруулалт татаж баялгийн сангаа арвижуулах зорилтыг тавьсан болно. Зэсийн салбарт томоохон тооцогдож буй улс орнуудын тухайд дунджаар 8-аас 10% ашигт малтмалын нөөц ашигласны төлбөрийг ногдуулж байна. Ашигт малтмалын тухай хуулийн 47 дугаар зүйлийн 47-гийн 5 дахь хэсэгт заасан зэсийн ашигт малтмалын боловсруулалтын түвшингээс хамаарч үндсэн хувь дээр нэмж ногдуулах ашигт малтмалын нөөц ашигласны төлбөрийн хувь хэмжээг хэт өндрөөр тогтоож өгсөн нь Монгол улсад шинээр зэсийн орд ашиглалтанд оруулах нөхцөлийг бууруулж байна гэж үзэж байна. Ийм зэсийн ашигт малтмалын боловсруулалтын түвшингээс хамаарч үндсэн хувь дээр нэмж ногдуулах ашигт малтмалын нөөц ашигласны төлбөрийн хувь хэмжээг олон улсын жичигт нийцүүлэн тусгасан бөгөөд төсвийн орлогыг бууруулахгүй байх зорилгоор Эрдэнэт уулын баяжуулах Эрдэнэт үйлдвэр төрийн өмчит үйлдвэрийн газрыг төсөвт төрүүлж байгаа ашигт малтмалын нөөц ашигласны төлбөрийг хэвээр үлдээхээр зохицуулсан болно. Хуулийн төсөлд батлагдсанаар одоо үйлдвэрлэж буй 2.1 сая тонн зэсийн баяжмал үйлдвэрлэл хуульд нэмэлт өөрчлөлт орсноор 3.3 сая тонн хүртэл буюу 47%-аар ашигт малтмалын нөөц ашигласны төлбөрийн ногдуулалтыг 202.2 их 80 хүртэл буюу 37 хүртэл хувиар нэмэгдүүлэх боломж бүрдэнэ гэж үзэж байна. Мөн 2028 оноос 2032 оны хооронд хайгуулын ажил гүйцэтгэж нөөцийг нь тогтоосон 20 төсөл хэрэгжих боломж бүрдэж нийт 5.7 их 80 төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдэж улс орон нутгийн төсөвт 13.5 их 80 төгрөгийн татвар хураамж. За, микрофоныг сунгая. Үүнээс ашиг матмалын нөөц ашигласны төлбөрөөр 4.1 их 80 төгрөг төвлөрүүлж шинээр нийт 60 мянга орчим ажлын байр бий болохоор байна. Гэвч зэсийн ашигт малтмалын нөөц ашигласны төлбөрийн хувь хэмжээг бууруулах асуудлаар Улсын хурлын гишүүдийн гаргасан байр суурийг хүндэтгэн үзэж зарим стратегийн ордын хөрөнгө оруулалтын гэрээний хэлтэс дуустал зэсийн ашигт малтмалын нөөц ашигласны төлбөрийн зохицуулалтыг өөрчлөхгүй байх зарчмын байр суурьтай байгаагаа илэрхийлье. Тус хуулийн төслийг хууль тогтоомжийн тухай хуулийн дагуу салбарын оролцогч талууд болох иргэд аж ахуйн нэгж, төрийн болон төрийн бус байгууллага, олон улсын байгууллагуудад танилцуулан хэлэлцүүлсэн бөгөөд 21 аймгийн иргэд нутгийн болон орон нутгийн байгууллагуудад хэлэлцүүлж нийт 1448 санал авч саналыг нэгтгэн боловсрууллаа. Монгол Улсын их хурлын дарга эрхэм гишүүд ээ, Монгол Улсын үндсэн хуульд нийцүүлэн боловсруулсан ашигт малтмалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.